The Heat have gone cold. Ginobili on the finish! Flushes it with the left hand! Дэлхийн хамгийн шилдэг сагсчд маш их мөнгө үе төмөн үзэгчд тийм ээ. Энэ бол Хойд Америкийн үндэсний сагсан бөмбөгийн холбоо. Залуус та бүхэн энэ лигийн тоглолтуудыг тайлбарлаж дуу хоолойгоо бусдад түгээн мэдлэг мэдээлэлээ бусдтай хуваалцмаар байна уу. Тэгвэл SBS HD телевизийг зөөр хурцрээд шалгаруулалтанд орц. Магадгүй та бидний хайж байгаа нэгэн байж мэдэх юм. 2015 оны 8 дугаар сарын 21-ний баасан гарагт SBS телевизийн байранд 14 цагаас уулзцай. The world.